Ховд аймгийн Ногоон бус камержуулалтын хүрээнд 2 үе шаттай ажлуудыг 24 онд эхлүүлсэн байдیں۔ Тэг 5.4 тэрбум төгрөгийн өртөгтэйгээр Ховд аймгийг бүрэн камержуулна гэдэг. Тэгээ энэ ажил 2 дугаар үе шат нь ер нь Ховд аймагт хийгдсэн болов. Цагдаагийн газрын мэдэлд байсан энэ камержуулалтын төвийг аймгийн засаг даргын тамгын газрын мэдэлд өгсөн гэсэн. Энэ талаар таны мэдээлэл өгөх үү? Энэ камерын дид төв бол ерөнхийдөө ганц манай Ховд аймагт байгуулагдаагүй. Бас олон аймагуд нийслэл гэдэг юм уу олон газар байгуулагдсан. Тэгэд энэ нь бол үндсэндээ байгуулагдахдаа зөвхөн одоо цагдаатай холбоотой гэмт хэрэг зөрчил илрүүлэхээсээ илүү бас нөгөө хотын одоо янз бүрийн зөрчлүүдийг бас одоо илрүүлэх зорилттой. Жишээ нь одоо ногоон байгууллам сүйтгэж байгаа малыг бол одоо илрүүлээд яаралтай отогчуулах руу мэдээллийн нөгөөд тууж гаргах ч гэдэг юм уу. Энэ бол одоо жишээ нь цагдаагийн чиг үүрэгт байхгүй ажил учраас ийм байна. Бас дараагийн нэг асуудал юм бол одоо энэ камерын хяналтын төвийн үйл ажиллагааны зардал гэдэг бол маш том зардал. Энэ том зардал нь бол бас цагдаагийн байгууллага дээр байхгүй зардал. Одоо тэнд ажиллаж байгаа ажилчдын цалингийн зардал, энэ олон камерын цахилгааны зардал. Дээрээс нь одоо энэ камеруудын ашиглаж байгаа интернетийн шилэн кабелийн урсгалын зардал түрээс ч гэдэг юм уу. Энд ч өөр айгүй үйл ажиллагааны зардал өндөртэй. Тэгэхээр бол бас яг энэ бол тамгын газар дээр байгаа нь бол нэг талдаа бол бас л ажлын ачаал нэмэгдэж байгаа. Түүнээс биш бол бид нар бол одоо үндсэндээ сайн дураараа даваа явъя биднэрт хэрэгтэй байна гэд авцсан тийм зүйл бол байхгүй. 2 үе шаттайгаар камержуулна гэсэн ер нь аймгийн хэмжээгээр одоо бүх камер тавигдсан гэсэн үг үү? 5.4 тэрбумда багтсан камер тавигдсан гэсэн үг үү? Ер нь бол камержуулалтын ажил бол ер нь хийгдээд дууссан. Одоо дараагийн үе шатанд гэх юм бол одоо нэгдсэн дуудлагын одоо системийг одоо бас камерын хяналтын төв дээрээ бас эх оноос хийхээр төлөвлөө явж байгаа юм. Тэр нь ямар хүчтэй гэхээр одоо 112 дугаар руу ерөнхийдөө нэг дугаар руу залгаад одоо цагдаатайгаа холбогдох, онцгой байдалтайгаа холбогдох, эрүүл мэндийн төвтэйгээ холбогдох гэдэг юм 103-тайгаа холбогдох гэдэг юм ерөөсөө нэг дугаар руу залгаа холбогдох тэр үйлчлэгийг бол одоо улсын хэмжээнд нэвтрүүлж байгаа юм. Тэгээд тэрний одоо бэлтгэл ажил хангахч гэдэг юм уу 2 дугаар үе шат нь бол тэр ажлууд бол төлөвлөгдөө явж байгаа юм. Та ер нь аймгийн удирдлагын хувьд энэ камержуулалтын ажил хэр үр дүнтэй чанартай стандартад нийцүүлж хийгдсэн гэж боддог бай. За миний хувьд бол одоо яг зүгээр үзэхэд бол яг энэ камер бол одоо биднийг одоо энэ ажилд томилогдохоос өмнө аль хэдийн суурлуулагдаад гүйцэтгэгдээд хүлээж аваад шийдэгдсэн байсан асуудал. Зүгээр яг чанар энэ төр дээр бол бас гологдох юмнууд бол гарч байгаа. Одоо жишээ нь шөнийн камерын хүн таних маних ч гэдэг юм уу тэр тал нь бол бас жоохон учир дутагдaltaй мөн гэж ойлгосон. Одоо чинь сая нэг хүүхэд алгуулсан хэрэг гарсан. Тэгэл тэн дээр үзэж хахад бол одоо шөнө мөний камерын бичлэг бол бас шаардлага хангахгүй байх гэдэг юм уу бас тиймэрхүү зүйлүүд яригдчихлаа. Камерын нууцлалын асуудлыг энд хүндэхгүй байхаар аргагүй л да. Тэгэхээр камерын одоо төв дээр ямар хүмүүсийг ажилуулад байна. Төв хүнийхээ нууцлалыг хамгаалмаар шүү дээ. Гэтэл одоо цахим орчин олон нийтэд мэдээлэл тавигдахыг үгүйсэх аргагүй болсон ба шүү дээ. Хариуцлага нь хүлээх үү? За энэ дээр бол үндсэндээ юу тавай. Бас одоо дуртай хүн нь очиод тэндээс бол мэдээлэл авах боломжгүй. Тий. Тэр бол бас нууцлалын юм байгаа. Тэгээ журамтай өөрөө бас ямар мэдээллийг хэнд гаргаж өгөх үү гэдэг журамтай. Тэр асуудлын тухайд гэх юм бол үндсэндээ цагдаагийн байгууллагаас зөвшөөрсөн тэр дүрс энэ төр бол бас цахим орчинд гарснаас биш түүнээс биш зүгээр нэг иргэн бол тэндээс мэдээлэл аваад задруулаад гаргацсан бол байхгүй. Мөн одоо тэр камерын хяналтын төвд ажиллаж байгаа хүмүүс ч гэдэм өөрсдөө дур мэдэж бол мэдээлэл гаргасан тэр зураг камерын бичлэгийн дүрс мөрс гаргасан тийм юм бол байхгүй. Хувь хүний нууцтай холбоотой камерын бичлэгийн дүрс задарлаа гэж бодоход цагдаагийн байгууллагатай шууд холбож ойлгож болно гэж таны ярианаас дүгнэлээ тийм үү? Гэхдээ яг одоо тэгээ тэр тодорхой мэдээлэл гаргах журам байгаа. Одоо тэрнийхээ хүрээнд бол одоо бас тэр ажил хариуцж байгаа хүмүүс магадгүй ажлын хариуцлага алдаад тэр мэдээллийг алдсан тохиолдолд тэр ажилчин өөрөө бас хариуцлага хүлээх ёстой. Тэгээд тэр журмаа биелүүлж ажиллахгүй бол тэгэл тэр асуудал бас цагдаагийн байгууллага өөрөө бол бас
эрх хэмжээнийхээ хүрээнд өөрсдөө бол бас одоо ямар нэг мэдээлэл гарах энтрийг бол бас өөрсдөө шийдээд одоо жишээ нь гаргаж болох мэдээлэл гэдэг юм уу, гаргаж болохгүй мэдээлэл гэдэг юм уу, тэрийг бол өөрсдөө мэдээ зохицуулаад явж байгаа тийм зохицуулалт тал.